сонсогч та бүхэн амралтын өдрийг аяд тухтай өнгөрүүлж байна уу? Энэ өдөр мэдээллийн хөтөлбөр эхлэж байна. Өнөөдрийн манай мэдээгээр Тэтгэврэл гарсан ч мөнгөнд тэтгэмжээ авч чадаагүй 200 гаруй эмнэлгийн ажилтан байна. Нийгмийн даатгалын шимтгэлийг 600 орчим мянган хүн нуруунд дээрээ үүрч явна. ТВС телевиз 2015 оны хэвлэл мэдээллийн салбарын шилдэгин шилдэг гран-при авлаа. Халзан бүрэгтээ Солонготын даваа чиглэлийн 100 км автсам нэгдлээ. Эдгээр олон бусад мэдээллийн дэлгэрэнгүйг хүрэх хэрэгтэй. Боловсрол болон эрүүл мэндийн салбарын ажилтнуудыг тэтгэврт гаргахад нь улсаас нэг удаагийн тэтгэмжийг олгодог байгаа. Гэтэл 2015 онд улсын хэмжээнд эдийн засгийн хямрал нүүрсэндээ холбоотой эмч эмнэлгийн ажилтнуудад 17 сарын цалинтай тэнцэх хэмжээний тэтгэмжийг олгоогүй. Төрийн нийт албан агчдыг тэтгэврт гаргахад 36 сарын цалинтай тэмцэх хэмжээний мөнгө олохыг цаашид олох уугүй юу гэдэг асуудал яригдж байгаа. Тэгвэл энэ мөнгөнд жилд 100 гаруй тэрбум төгрөгийг зарцуулдаг байна. Гэхдээ эдийн засгийн хямралтай байгаа энэ үед 36 сарын цалинтай тэмцэх хэмжээний мөнгийг багасгаж хамгийн багадаа 13 тэрбум төгрөгийг хэмнэхээр хөдөлмөрийн хуулийн төсөлд тусгаад байгаа юм. Гэтэл энэ жилийн хувьд боловсрал эрүүл мэндийн салбарт олон жил ажиллаад тэтгэвртэй гарч байгаа хүмүүс тэтгэмжийнхаа мөнгийг авч чадахгүй байгаа юм. Зөвхөн нийслэлийн хэмжээнд эрүүл мэндийн салбарт л гэхэд 200 гаруй хүн тэтгэврт гарсан ч тэтгэмжээ авч чадаагүй байна. Манай байгууллагын хувьд бол эрүүл мэндийн тухай хуулийн 29-2-р заалтын дагуу харьяа эрүүл мэндийн байгууллагад ажиллаж байсан тэтгэврт гарсан хүмүүсийн тэтгэмжийг олгодог. За энэ жилийн хувьд бол сангийн яамнаас эрүүл мэндийн спортын яамнаас санхүүжилт ирээгүй учраас нэг ч хүн тэтгэмжийг олгоогүй. Холбогдох материалыг бид нэр аваад санхүүжилт нэгтгэхээр олоход бэлдээд байж байна. Нийт одоо хичнээн төрний юм хөрөнгөлөл үзэж байна. За 3 тэрбум гаруй төгрөгийн хөрөнгөлөл байгаа. Байхгүй хуулиар өгөөсөө олохоор заагдцсан, тусгагдцсан. Тэгээд төсвийн хуур дээр бол хүн болгоноор нэр нь сайдын тушаалаар батлагдаад олгох мөнгөнд дүн заагдсан байна. Албаны үнийн хэлснээр тэтгэвртэй гарсан тэтгэмжийн мөнгө авч чадаагүй дээр хүмүүст нөхөж мөнгийг нь олгох гэн. Өөрөөр хэлбэл сангийн яамнаас санхүүжилтийг нь гаргасан цагт тэтгэвртэй гарсан хүмүүст тэтгэмжийнх нь мөнгийг нөхөж олох юм а. Боловсрол болон эрүүл мэндийн салбараас 2015 онд тэтгэврт гарсан нэгч хүнд энэ мөнгөнд тэтгэмжийг олгоогүй байна. ТВС мэдээ Ариун Туяа Уранхаас мэдээллээ. Эдийн засгийн тогтворгүй байдал аж ахуйн нэгжийг хаалгаа барихад хүргэсэн байгаа. Тиймээс өнөөдөр 600 орчим мянган хүн нийгмийн даатгалын шимтгэлийг төлж байна. Гэвч өдрөөр ирэх бүр эдгээр иргэдийн орлого буурч хөдөлмөрийн хөлсний доод хэмжээнд хүрэх эрсдэл өндөр байгаа юм а. Иргэдийн дундаж цалин 800 мянган гарсны хэдхэн сарын өмнө үндэсний статистикийн хорооноос мэдээлж байсан. Тэгвэл 11 сарын хугацаанд дээрх статистик өөрчлөгдөж, иргэдийн орлого өдрөөр ирэх бүр буурах болсон байна. 35.9 мянган аж ахуйн нэгжид 580 гаруй мянган иргэ ажиллаж байгаа ч гинт ажилгүйчүүдийн нэгнээд нэгдсэн иргэдийн бүртгэл буурахгүй байна. Энэ хугацаанд дээрх сангийн орлого 131 тэрбум төгрөгт хүрсэн ч зарлага нь 136.4 тэрбум төгрөгөөр үнэлэгдэж байна. Зарлага нэмэгдэхэд халамжийн сангийн зарцуулалт гол нөлөө үзүүлсэн тодорхой 2015 он гарсаар 192.7 мянган хүнд 135.6 тэрбум төгрөгийг дэтгүр тэтгэмжид олгожээ. Улмаар тэтгэврийн хэмжээ 6 орчим хувиар өсөхөд 7.4 тэрбум төгрөгийг зарцуулах шаардлага гарсан юм а. За нэг үлхийн мөнгөн зарлага 936.6 мянган төгрөг байгаа. Энийг өмнөх оны мөн үетэй харьцуулах юм бол нэг 24 мянган төгрөгөөр орлого зарлага аль аль нь бол буурсан. 2.6% бол буурлттай байгаа юм. За зөвхөн хүн амын одоо нэг өдрийн сарын дундаж мөнгө орлого 24.6 мянга төгрөг буюу 2.6% буурахад бол энд бол гол нь хөдөө аж ахуй үйлдвэл үйлчилгээний орлого буурсан нь бол гол нь нөлөөлсөн багт. Харин датурын нийт орлого өмнөх оны мөн инхээс 182.7 тэрбум төгрөг буюу 4% буурлаа. Үүнд нэмэгдсэн өртгийн албан датурын орлого 318.6 тэрбум төгрөгөөр, орлогын албан датурын орлого 51.9 тэрбум төгрөгөөр, гадаад үйл ажиллагааны орлого 33.2 тэрбум төгрөгөөр буурсан нь гол нөлөөг үзүүлсэн. Гэхдээ онцгой албан датурын орлого 121.7 тэрбум төгрөг буюу 29.5%, нийгмийн даатгалын орлого 58 тэрбум төгрөг буюу 6.8%, бусад датвар төлбөрийн хураамжийн орлого 32.6 тэрбум төгрөгөөр тус тус өссөн мэдээ байна. Баруун бүсийн аймагуудад бензиний үн хямдарсантай холбогдуулан өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүний үнд буурах хүлээлтийг үүсгэсэн байна. Энэ 7 хоногоос эхэлсэн шатхууны үнийн буурлт иргэдийн амьдралд хэрхэн нөлөөлж байгаа асуудлаар Овсын аймагаас мэдээ бэлтгэж ирүүлжээ.
Энэ фондсны мэдээллийн сүлжээ Ус аймгаас баасан жам мэдээлж байна. Баруун бүсийн аймагуудын хувьд Монгол улстай бензиний үнэ хамгийн өндөр үнэтэй байсан. Үүнийг дагаад өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн бусад аймагуудаас өндөр үнээр зарагддаг. Урд өмнө нь бензин шатхууны үнэ бага зэрэг өсөхөд өргөн хэрэглээний барааны үнэ ханш тэр дороо өсдөг байсныг хүмүүс мэднэ. Тэгвэл 7 хоногийн өмнөөс Ус аймагт бензиний үнэ литр тутамдаа 120-284-аар буурсантай холбогдуулан иргэд бараа бүтээгдэхүүн үнэ ханшийг бууруулах хэрэгтэй гэж үзэж байна. Энэ талаар аймаг орон нутгаас ямар арга хэмжээ авах ямар байр суурьтай байгаа талаар тодруулла. Манай жижигдэнгийн одоо 8 ашиг бизнес эрхэлж байгаа хүмүүс ч гэсэн одоо бензиний үнэ өснөөс бол бараа 5-аар үнэ хэдэн жилийн өмнөөс одоо ингээл 5-аар нэмэгдээл 50-20-аар нэмэгдээл ингээд явж байгаа. Тэгэхээр одоо нэгэн тийгээ буудсан тохиолдол бол бас зах зээлийнхаа хөвлөр бол бас тодорхой хэмжээгээр юм хэмдэрүүлэх нь бол манай 8 ашид бол бас энийг бодож байгаа, тооцож байгаа гэж би хөвдөө үзэж байгаа. Тэгээ бид бол манай аймгийн тамгын газар үгдлийн модлон хэлцээс ч гэсэн бол бид зарим одоо бизнес эрхлэгчид худалдаачид 8 ашид бол энэ чиглэл дээр уриалгыг бол өгч байгаа. Иймхүү аймаг орон нутгаас өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүнийг буулгах дорвитой арга хэмжээ авахгүй байна. Иргэдийн амьдрал өдөр ирэх тусам доройтож байна. Бензин шатхууны үнэ буурсантай холбогдуулан бараа бүтээгдэхүүний үнийг бууруулах ёстой гэдгийг хэлж байна. Баруун бүс хэрэгжид эхэлсэн шүү дээ, тийм ховд аймагт зүйлээ. Бензин үнэ буугаад эхэлсэн шин түнтэй айлах одоо манай уусах бас барааны үнийхээ буулгаад. Буурлаар нь бас хэрэгтэй л байна, бас үнэхээр хэцүү байгаа юм чинь тийм. Харин тийм одоо бид нэр одоо зах зээл одоо ингээд юу ачхад одоо үрл удааны үнэ тэгэл одоо хамаг юмны үнэ нэмэгч чаарчин тэгээд урлахгүй хүмүүс чинь үнэхээр хэцүү болчиход шүү дээ. Бензин үнийг дагаад бараа өсдөг байсан шүү дээ. Одоо буухал айлгүй буламж муутай аа шүү дээ. Зөвхөн л нэг өөрийнх нь нэг хэрэгцээгээ хангасан л юм авч байгаа. Нэг 30 төгрөгөөр хасж байгаа байхгүй юу? 180-аар нэг хил ачаа Улаанбаатараас ачдаг гэсэн бол 30 төгрөг хасагтаад 150-аар ачж байгаа. Гэтэл одоо хотод 1 кг чихэр 500 төгрөгөөр нэмэгдсэн байна. Дахиад. Тэгээ ягаад нэмэгдсэн бэ гэхээр доллар өссөн. Доллар чи 2000 давсан. Нэмэгдсээс өөр. Тэгээ 30 төгрөг хасаад 500 нэмбэл нэмэгдэх буух үнц байна уу? Тэр бараг бүтээгдэхүүн бүр нэг цаанаа л энэ хотын үндэнд бүрч гарч ирнэ. Ачаа тайвар байна. Тэгээд ирж ажлын бүр нөхөсч тэгэхгүй бол энд бензинийг 100 төгрөгөөр буулаа гэж тийм нэг өөрчлөлт өрдөн. Энэ талар бизнес эрхлэгчдийн хувьд үн буулгах боломжгүй цаанаасаа ирж байгаа барааны үн ханш тээвэрлэлтийн хөс хിവэрэ байгаа учраас бид бүхэн одоохондоо барааны үнийг буулгах боломжгүй гэдэг байр суурийг илэрхийлээд байгаа маа. Үг нь боломжтой шүү дээ. Гэхдээ бензиний үн буугаад дөнгөж 2-3 хоног онжин шүү дээ. Одоо бензин хямдрахаас өмнө ирсэн бараа дөнгөж одоо бууж байна. Тэгэхээр тэр бараа тэр үнээр л зарагдсан шүү дээ. Бензиний үн буулаа гэд жолоочдор тээврийнхаа зардлыг буулгав. Ер нь бол буугаад жолоочдор тээврийнхаа зардлыг буулгах юм бол буун шүү дээ. Шатхуун нь барааны үн бүртгэхэд нөлөөлөх том хүчин зүйл байсаар ирсэн. Энэ нь шатхууны үн буурснаар нийт үнийн төвшингийн өсөлтийг бууруулж хэрэглэгчдийн бодит худалдан авах чадварыг сайжруулах боломжтой гэсэн үг юм а. Урд нь бензиний үн литр тутамд 50 төгрөгөөр нэмэгдэхэд 5 кг-ийн садалгаатай, будаан дээр 500 төгрөг нэмэгддэг байсан жишээ би гэхээр бизнес эрхлэгчид худалдаачид маань иргэдийнхээ амьдралыг харгалзан үзэж бараа бүтээгдэхүүнийхээ үнийг багч гэсэн буулгах шаардлагатай байна. Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлээс хэвлэл мэдээллийн салбарын шилдэгүүдийг тодрууллаа. Монголын сэтгүүл зүйн салбарын 2015 оны шилдэгүүдэд хүндэтгэл үзүүлэх ёслолын ажиллагаа сэтгүүлчдийн нэгдсэн шинжил өчигдөр болж ТВС телевиз 2015 оны хэвлэл мэдээллийн хэрэгслийн шилдэгийн шилдэг Гран Приг хүртлээ. Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлээс жил бүрийн 12-р сард хэвлэл мэдээллийн хэрэгслийн шилдэгүүдийг тодруулдаг уламжлалтай. Энэ жил хэвлэл мэдээллийн байгууллагуудаас Монгол улсын 2015 оны орон нутгийн сонины шилдэг сэтгүүлчээр Чимэд Цэрэн, орон нутгийн телевиз радиогийн шилдэг сэтгүүлчээр Явзан Дулам, харин гэрэл зургийн шилдэг сэтгүүлчээр Даваанем, радиогийн шилдэг сэтгүүлчээр Сүмья Базар, сэтгүүлийн шилдэг сэтгүүлчээр Болормаа, мэдээллийн сайтын шилдэг сэтгүүлчээр Од Гару, сонины шилдэг сэтгүүлчээр Инх Март, телевизийн шилдэг сэтгүүлч Оюн Чимэгнэр шалгарсан юм а. Харин Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлийн ерхийлэгчийн нэрэмжит шагналуудыг урлаг цэгийн сайт Зар мэдээ сонин өмгөөлөгч сэтгүүл Медиа Консул клубийн хамт олон хүрсэн юм а. Харин Монгол улсын 2015 оны хэвлэл мэдээллийн шилдэг холбооноос Монголын сайтын холбоо, Монголын гэрэл зурагчдын нэгдсэн холбоо нар шалгарсан бол орон нутгийн шилдэг мэдээллийн хэрэгслүүдээс орон нутгийн шилдэг сэтгүүлээр Дорнод Зон сэтгүүл, харин орон нутгийн шилдэг сонингоор Архангай амьдрал сонин таны элч сонингууд шалгарсан бол орон нутгийн шилдэг телевизийг Өмнөговь аймгийн Алтан Говь телевиз, Архангай аймгийн Архангай телевиз шилдэгээр шалгарлаа.
Хэвлэл мэдээллийн хэрэгслүүд оны салбарын шилдэг хэвлэлээр ганц зам сонин шалгарсан бол шилдэг радиогоор FM 119, FM 107.5 радио шалгарсан бол 2015 оны шилдэг сэтгүүлээр Гранд сэтгүүл, Гэрэг сэтгүүл 2015 оны шилдэг мэдээллийн сайтаар gov.cg-ийн болон itom.cg-ийн сайт 2015 оны шилдэг сонингоор өдрийн сонин болон засгийн газрын мэдээ сонин харин 2015 оны шилдэг телевизээр Монгол ичтэй телевиз, мөн эх орон телевиз нар шилдэг телевизээр шалгарсан. Олон жил ажилласан, олон нэвтрүүлэг хийсэн бас нэг жилүүдийн маань нэг 2015 онд л олон нэвтрүүлэг хийсэн байна. Тэгээд юу гэж хэлэхэд би нэг олон ахмад сэтгүүлчийн хувьд бол өнөөдөр мэдээллийг түгээх үүрэг хүлээдэг сэтгүүлчдийн хувьд бол хэвлэл мэдээллийн байгууллагын ажилтнуудын хувьд бол энэ талбар бол маш хөрсөлтөнтэй болсон. Мэдээлэл түгээхийг жирийн хүмүүс хийдэг болсон шүү дээ. Тийм болохоор сэтгүүлчдэд маш том хариуцлага мэрэгжлийн байх гэдэг. Багш шиг байна. Барууны сэтгүүлчсэн хүн яг жишгийг оруулж ирсэн гэж хэлсэн. А тэгээд яг оруулж ирсэн гэдэг бол яг бид нар жоох агтсан юм л байна. Гэхдээ барууны сэтгүүлчсүү гэж яг юу гэдэг вэ? Яг сэтгүүл гэж авс тусдаа бас нэг тийм шинжлэх ухаан шиг байна л да тийм. Тэрийг бид нэг дахыг хүссэн. Ялангуяа олон улсын шиг нэлээ хүрэхийг хүссэн. Олон уралдаанд гэх юм уу энэ салбар дотор төвчлж одоо шилдэг авсандаа айтом агентлаг юм бол яутай байна, баяртай байна. А цаашдаа бол бид гээд одоо энэ амжилтаа ахиулахын төлөө хичээж ажиллах болно. А зүгээр манай агентлагийн гол ялгаа бол бид нэр үйл явдлыг мэдээлнэхээсээ илүү үйл явдал яагаад болов, юунаас болов гэдэгт анализ өгч чиглэл жоохон дагансан сэтгүүл юу байгаа сайт байгаа юм а. Одоо ондуус чинь тэгээ салбар салбарын шилдэгүүдэд шалгаруулж ин Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлийн хөвд бол үнэхэрийн малгай толгой мэрэгжлийн том байгууллага. Сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлийн шилдэгэ тодорхой гэдэг нь өөрөө одоо тухайн жилийн одоо гол том үнэлгээ штэ. Тэгээ энэ бүхэн болгон сэтгэл догдож бүр чин сэтгэлээс ирдэг. Яг тийм уур амьсгал одоо мэдрэгдэж байна. Сайхан байна. Харин 2015 оны шилдэгийн шилдэг сэтгүүлч буюу Гран Фри шагналыг өдрийн сонины сэтгүүлч Инрэл хүртсэн бол Монгол улсын 2015 оны хэвлэл мэдээллийн хэрэгслийн шилдэгийн шилдэг Гран Фриг ТВС телевиз хүртэж байна. Үзэгчтэй, телевиз үзэгчтэй, ТВС телевиз үзэгчтэй би баярлалаа гэж хэлье. Ягагтвэл тэдний үнэлэмж, мэдрэмжийг манай мэрэгжлийн уран бүтээлийн дээд байгууллага үнэлгээжүүл, баталгаажууллаа гэж ойлгож байна. Энэ бол нэг талаас ТВС телевизийн уран бүтээлчний хамт олонний үнэлсэн дээд үнэлгээ, нөгөө талаас Монголын телевиз үзэгчд үүний тулд манай телевиз үзэгчдийн үнэлэмж мэдрэмжийг үнэлгээж баталгаажуулсан том гавья гэж ингэж ойлгож байна. Бид нэр итгэлийг зүтгэлээр хариулна. Баярлалаа. Сэтгүүлчдийн төлөөлөлтөд хариуцлагад автсан амаргүй. Хүний сэтгэлийг, хүний бодол санааг бүх зүйлийг цаасан дээр хараар болгоно гэдэг бол амаргүй. Гэтэ миний хувьд бол Монголын сэтгүүлчүүд орж ирээд дөнгөж хүүхэд ахаас орсон энэ цагаас хойш татралтгүй би өдрийн сонинд ажиж ирлээ. Тийм болохоор миний өнөөдрийн энэ одоо амжилт бол мэдээж өдрийн сонины маань хамт олонны өдөр тутмын цаг наргүй их ажилд хамтдаа ярьдаг одоо хамт олонны маань одоо хамтын одоо бүтээл хамтын шагналт гэж хэлж байна. Монголын сэтгүүлчдийн нэгдсэн эвлэлээс зохион байгуулдаг оны шилдэг хэвлэл мэдээллийн хэрэгсэл болоод оны шилдэг уран бүтээлчдийг шалгаруулдаг энэхүү ёслолын ажиллагааны 2015 оны шилдэгийн шилдэг хэвлэл мэдээллийн хэрэгслээр тодорсон ТВС телевиз бүтэн нэг жилийн хугацаанд хамгийн олон цагаар шууд дамжуулалтыг амжилттай зохион байгуулж Монгол улсын өнцөг булан бүрт чанарын өндөр төвшөнд үзэгч олонд хүрч үзэгчдийн рейтингээр бүтэн нэг жилийн хугацаанд өндөр амжилт үзүүлснээрээ 2015 оны хэвлэл мэдээллийн хэрэгслийн шилдэгийн шилдэг буюу Гран Фри англиг хүртэж байна. ТВС мэдээ Ариун Туя Ариун бол мэдээллээ. Өдрийг амьдрцгаая. Гоё цагаан усны үзм. Витафит компани бүтээгдэхүүн.